За Дархан хот байгуулагдсны 60 жилийн ойг тохиолдуулан элгээлтийн эзэд болон музейн хамт олон нээжээ. Цар тахлас шалтгаалan олны хүртэл төдийлөн болж чадаагүй уг болон сүүлийн өдрүүдэд музейгээр үйлчилж байгаа иргэд болон зорин ирж байгаа анх хамт олны тоо эрс нэмэгдсэн байна. За 1960-1980 оны айл өрхийн эдэлж хэрэглэж байсан тавилга ахуй хэрэглэл, номын тавир, хөргөгч, ор, пянц тоглуулагч, зурагт зэрэг дэлгэн тавьжээ. Өдгөөс 60 жилийн өмнө элгээлтийн эзэдэр ирж байсан анхдагчид анх хараа зочд буудалд байрлаж улмаар гэрүүл болон шинэ өргөн тустай гарахтаа элж хэрэглэж байсан бүхэл эд зүйлсийг нэг дор төвлөрүүлэхээр зорж байна. За энэхүү болонд байрсан тавилгыг Дархан хотын уугуул иргэдийн хань дэв Дархан сумын засаг даргын 5 газрын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар худалдан авч тогтчулсан байна. Цаашид ч нэмэгдэх олон зүйл бий гэдгийг музейн захирал Дархан нутгийн судлаач доктор профессор Жамбал Дорж онцолж байсан юм а. За сурагчид хамгийн түрүүнд хөрөгчийг нээж дараа нь рекорд 345 телевизор пенс тоглуулагчийг үзэж сонирхдаг гэж мэдээн тайлбарлагч хэлж байлаа. За тухайн үед айл өрхөд ямар ор хэрэгэлдэг байсан, хүнчлийг хэрхэн хураадаг чамдамыг томоос жижиг рүү үрж тавьсан нь хүүхэд багчуудын сонирхлыг эхэд татдаг гэлээ. За энэ болонд бол ерөнхийдөө 1961 оны 10 сарын 17-нд байгуулагдсан одоо нэг 61 жил болж байгаа Дархан хотын хотод намын томлолт эвлэн илгээлт өвөрлөн ирсэн илгээлтийн эзэд одоо анх хараа зочдуудад байрлаад тэндээсээ шинээр одоо байгуулагдсан юм байрнуудад ингэж орж гэр бүл болж амьдарч байсан. Тэр үеийн айлын одоо ухаандаа залуу гэр бүлийн 1960-70-80 оны Монгол айлын юм дүр төрхийг илтгэсэн юм одоо болон байгуулсан. За энэ болонд бол одоо Дархан сумын засаг даргын одоо засаг дарга тэ тулгаа бас бидэнд туслаж 5.5 сая төгрөгийн одоо сум хөгжүүлэх сангаас ийм тусламж үзүүлсэн. Энийг бол бас манай музей хамт олон талархан өгтөж аваад энэ хөрөнгөөр бид бас энэ илгээлт хийс болонга болондоо ард иргэдээс олон одоо зүйл худалдан авч зарим манай ард иргэд бас өөрсдөө аа үжийнхаа дурсгал зөрүүлж бас хандуулж байгаа. Бурхан Уул аймгийн музей Номын сангийн соёлын цогцлбарын шинэ барилга одоо манай миний Монгол цэцэрлэгт хүрээлэнд баригдаж байгаа. Энэ одоо цогцлбар баригдаад энэ ирэхээр бас олон танхимтай болно. Энэ болон маань бүрэн бүтэн ийм танхим болж өргөжчих юм аа. Хүмүүс бас анзаардгүй тэр хуучны юм бол олон жил болох тосон бол энэ соёлын үнэ өв бол олон их үн цэнтэй хоор нандин юм дурсгал болж үлддэгэ. Тэм учраас тэр одоо хаях гэж байгаа тэм зүйлүүдэ заримдаа одоо гэрийн амбарт хийцэн байдаг. Ийм зүйлүүд бас манай Дархан Уул аймгийн үзэд хандивлж одоо өвөө эмээ бол аа ээжийнхээ нэрийг бичүүлж одоо энэ бүртгүүлж ингэж хандиулаараа гэж тавхнаас өрөөлж байна. Хөрөгч телевизор тухайн үед бол телевизорыг бол одоо бид бол одоо янз янзын оронд хэвлсэн телевизор хэрэгжилж байна. Хавтгаа телевизор хэрэгж. А тухайн үед бол зөвлөлт бодлосод үйлдвэрсэн телевизор хэрэгжилж байсан. Одоо энэ телевизорыг бид бодохгүй гаргана. Тэгээд ингээд одоо жишээлбэл бас зарим айлд бас таавах мэдж байгаа ийм хавцтай авдран дээр тол тавиад хэрэгжилтгэрээс. Энэ бүхнийг бид бас ард иргэдийн хандваар цуглуулж байгаа. Гигэн өглөө сайн байна уу? Нарны гэрэл гялцсан. Гигэн цохнод сайн байна уу? Бас нэгэн сонирхолтой үзмэр нь радиог гар утастай холбон ажилуулж хүссэн дуугаа сонсох боломжтой болгожээ. За өдөр бүр 7 цагт хүрдэг байсан өглөөний мэд нэвтрүүлгийг санагдуулж гэгэн өглөө сайн байна уудыг үйлчлүүлж бэрэгдэд сонирхолтой байна. За түүнчлэн хос шаац морь, орс хятад сампин, инх амгалан хаан, талстай эстган, орны аравч янтар ханын цаг, хувцас угаахад хэргэлдэг нэвтрүүлэг зэрэг олон үзмрүүд дэлгэгдэжээ. За цаашид хуучирч мууцсан эсвэл ашиглахдахгүй байгаа социализмын үеийг санагдуулах үзэл тавилгыг тогшлоо өөрийн овг нэрээ бичиж үлдэн музейд хадгалуулах боломжтой юм а. Мөн энэ сарын 18-ны өдөр тохиох дэлхийн музейн өдрөөр оройн 18-23 цагийн хооронд музейн өдөрш хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За тус өдөр үн төлбөргүй хэрэгдэд үйлчлэх юм а.